За юуны хувьд бол төрөн ярьж байгаа гişүүдтэй бол санал нэг байгаамаа. Энэ Монголын үндэсний олон нийтийн хараа телевизийг л одоо Монголын ардхан болвол ер нь үнэн бодтой тэнцвэртэй ийм мэдээллийг одоо өгнө үл гэж. Одоо Монголын нийгэм чинь бол үннийг гэрээс аль нь үнэн хаана одоо үнэн байгаа гэдэг нь мэдхэв үлдсэн. Ингээд төөрчихөд байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө нэг баримжаа бол Монголын үндэсний олон нийтийн хараа телевизэд л найдлага тавиад байгаа. Тэгэхээр та бүхэн мэн энэ дээр одоо онцгой анхаарахгүй бол ер нь тун эгзэгтэй хэцүү цаг үед одоо бид нэр ажил амьдрал явуулж байна шүү. Өвн миний бодход бол энэ одоо улсын хурлаас одоо зөвийн үлгэр дандаа одоо харагдаж байх хэвээр манлайлж байх хэвээр гэж би ингэж боддог. Гэтэл бол эндээс ч одоо бас тэгж чадахгүй байна шүү дээ. Хэлбэрийн одоо юмнууд гардаг. Одоо сүүлдээ бол ер нь тэгэл улам л одоо сулраад байгаа. За энэ одоо улсын хурлын энэ одоо өндөр хамгаалалт энэ бүхнийг бол өөрийнхөө одоо гэмт үйлдлийг хаах нуух одоо нэг хаалт гэдээ ингээд ойлгоцсон. Энд байгаа одоо их хурлын гишүүний нэр нүрээр одоо төрөө барьна гэдээ ингээд ойлгоцсон. Ийм нэг буруу ойлголттой улсууд ингээд байгаа. Би ямар сайндаа энэ 16 оны сонгуулийн дараа би нэг хурлын одоо сонгогч ирсэн энэ нөхдүүдэд ийм энэ их хурлын хамгийн газраас сургалт зохион байгуулаач ээ. Нэг удаа биш, үе шаттай тасралтгүй одоо сургалт явуулаач ээ гэд би ингээд хэлээд одоо энэ ажил бол юм болохгүй байгаа юм л та. Одоо энэ тэнд хүний бусдыг одоо ална гэд занал хийж байдаг. Зүгээр одоо захын зөрчлийн хуйлаар арга хэмжээ авагдаж л байдаг. Тэгээд цаашлах юм бол одоо эрүүгийн асар том том хэрэгт одоо холбогдоод яригдаад байдаг. Тэгээ хувийн эрх ашигын эренбэ одоо зөв гаргаж чадахгүй дандаа хөрөнгөссөн ийм одоо хөмсүүд байж байгаа учраас чинь зэрэг эндээс бол тэгээ дөрөв одоо баасан хүү бүгдийн нэг үхрийн өвөрлөд дөргүүл 1000 үхрийн өвөрлөд дөргөн гэж одоо бүгдээрээ хулгайчуд гэдэг ингээл хэлэхэр чинь зэрэг тэгэл бид одоо бүгдээрээ тэгэл дэлсүүлээ сууж явахаас өөр үг байхгүй ийм нөхцөлтэй байна шүү дээ. Тэгэхээр бол одоо энэ Монголын үндэсний олон нийтийн хараа телевиз би тэр цаана байж байгаа 10 хэдэн үнийг бол би мэдэхгүй юм. Өнөөдөр одоо орж ирж байгаа улсууд бол би болохтой улсууд байна гэж бодож байгаа юм. Би өөрөө одоо юу гэж үздэг юм гэхээр зэрэг ер нь монголчууд одоо энэ дэлхийд нэр нөлөөгөө хүлээж зөвшөөрүүлж байсан энэ буурал түүх бол тэр монголчуудын одоо уламжилж ирсэн үнцэнтэй зүйл. Тэр дундаа одоо хүнлэг чанар, сэтгэлийн өндөр боловсрол, тэр ёс суртахууны одоо үнэт чанараар тэргүүлж манлайлж байна байж ирсэн юм байна л гэж би бол ингэж л одоо бодоод байдаг хүн л дээ. Ер нь их сурулж байдаг үсгэд тийм л байдаг. Үлзий Баатар доктор одоо сайн та бол таны зохиол бүтээлийг одоо уншдаг үздэг хүний хувьд би бас мэдэж байна. Олон одоо эрдэмтдийн зохиол бүтээл бол энийг л хэлж байгаа. Тэгэхээр зэрэг бид нар бол тэрнээсээ араа холдчихоогүй учраас одоо нийтээрээ нэг энэ ёс суртахууны одоо үнэт зарчим энэ монголчуудын одоо дархлаа тэр үндэс зүйл рүүгээ бид нар жаахан ойрдохгүй л дэндүү алсарч юм шүү холдчих нь байна шүү гэдээ ингээд санаа зовоод байгаа. Энэ тал дээр та бүхэн минь одоо онцгой анхаарч энэ нэвтрүүлэг нийтлэлийн бодлоготой одоо тэр нийгмийн гэгэрлийн чиглэлийн юмнуудыг түлхүү авч үзэх. Тэгээд дээрэс нь одоо энэ хүн төрөлхтний өнөөгийн одоо амьдрал энэ шинж ухаан техник технологийн одоо дэвшил тололтой холбоотой асуудлууд бодтой одоо хийж бүтээж байгаа тийм эрг талаас нь одоо нэвтрүүлгийн бодлого анхаарч үзээж гэдэг дээр бол та бүхэн маань одоо санал нэг баха. Энэ дээр би бас одоо санал хэлье гэж бодож байгаа. Би дөрвөн асуулт асуух хөлцөө гаргавал би жансан багш асууя гэж бодож байсан. Та бол одоо аль хуучин тогтолцооны үеийн төв хорооны одоо энэ саарал орондонд л ажиллаж исэн хүн шүү дээ. Гэхдээ тэр үед одоо энэ дарга нар хүнтэй одоо мэдлэхгүй мэд мэдхэр мэдлэхгүй тийм байсан юм уу юу? Одоо энд чинь энэ ордон чинь бол хачин шүү дээ. Хүнтэй мэдлэхэр мэдлэхгүй мэд мэдхгүй. Мэнд бол одоо Монголын мөнхийс. Монголчууд чинь мэндлэх гэж хэвгүй мэнд